5 дугаар анги рийн хичээл болгон дээрээ унтна. Унтсны харин боон харж уурлана. Хичээлийн дараа Юрико орж ирж өмнөх хичээл дээр авсан шалгалтыг танилцуулна. Уг хичээл нь чөтгөрийн эсрэг ийм зүй буюу ургамлын тухай хичээл юм. Тийм ч болохоор Шими Ринд хэлэхдээ би энэ шалгалтын дээр онц өгсөн байхаа би өөртөө маш их итгэлтэй гэж хэлэхэд Рин ч дэмжинэ. Шими дүнгээ харахад шалгалтаа 50% өгсөн байна. Учир нь юу вэ гэвэл Шими албан ёсныхын нэрийг биш дандаа өөрийнхөө зохиосон нэрүүдийг шалгалтын дээр бичсэн байх бөгөөд тэр нь маш буруу гэдгийг Юрико сануулж илнэ. Рин ч тэрийг сонсоод Шимиг шоолно. Гэхдээ багш нь Ринд хэлэхдээ чи 2 авчаад бити энийгээ дээ гэж хэлнэ. Тэрийг сонссон боо чи бүх хичээл дээр унтдаг. Дээрээс нь дандаа октоодтай айлгууддаг. Чи энд юу нь яах гэж байгаа? Энэ ангид байгаа бүх хүүхдүүд санваартан болохын тулд энэ ангид байгаа гэж хэлэхэд Рин чи тийм л мундаг юм бол хэд авсан гэхэд 98 оноо авсан байв. Рин чи тэгээд өөрийгөө тийм мундаг гэж одоо юу гэж Рин боо 2 хичээл дээр хоорондоо модно. Хичээлийн дараа манай 3 гадаа сууж явах үедээ Юрико бооныг боон бол хичээлдээ сайн спортын авьяастай тэрэнд бараг султаал байхгүй. Та тэрнээс их юм сурах хэрэгтэй шүү гэж Ринд хэлээд яваад өгнө. Рин Юриког юу хэлж байгааг тоох биш харин Шимитэй хойлох нь уулзсан. Сандарч одоо юу ярих эсгээ бодсон сун. Гэтэл Шими Рин би чамаас нэг зүйл асуух гэсэн гэж ойртоход булам сандарна. Тэр үеэр ангийнх нь хүүхдүүд гарч ирээд боо та хоёр яасан найзууд юм уу гэж жоохтой харахад Рин эцэндээ үгүй бит хоёр найзууд биш гэж хэлнэ. Чи ч гэсэн дандаа гуруулын авдаг үсттэй гэж Бонд хэлэхэд Бон Рин хоёр дахиад ирлээ. Энэ хоёр дараагийн хичээл дээр хоёулаа хин нь мундгаа үзэхэр шийднэ. Дараагийн хичээл нь биеийн тамирын хичээл байх бөгөөд чөтгөрийн мэлхий төвөгдөж байгаагаар эхэлнэ. Бон Ринийг гүйцэхгүй байсан болохоор хин нь хамгийн сүүл зогсож байна. Тэр хүн бол ялагч гээд Ринийг хөшөөлнө. Рин ч уурлж Бон Рин хоёр дахиад хоорондоо модно. Багш нь Бонд чи маш мундаг хичээлдээ сайн хичээл зүтгэлтэй. Бүх багш нар чамаас их юм хүлээж байгаа. Тэгэхээр битгий хэрэг тариадаа гэж хэлгээд Бон та яагаад зөвхөн намайг загнаад байгаа? Ринийг ч гэсэн загнаач гэхэд багш нь Рин бол захирлын ороосон тусгай хүүхэд. Тийм болохоор тий орооцол гэж хэлнэ. Тэгэхэд Бон энэ захирлын арын хаалгаар орж ирсэн хүн байх нэ гэж муухай харна. Рин ч гэсэн тэр үед нь Боны хоёр надтай ярилцсан. Цэнхэр шөнөөс олж сүмээ алдсан. Данийг дийлж сүмээ эргүүлэн босгох зорилготой. Тийм болохоор маш хичээнгүй байдаг юм. Тэгэхээр чи битээ буруу алгаарэ гэж хэлнэ. Тэгэхэд Рин цэнхэр шөнөө тэр чинь юу юм гэж асуухад цэнхэр шөнийг мэдхгүй хүн бас байдаг. Энд чинь маш алдартай шүү дээ. Нэг шөнийн дотор сүмд байсан маш олон лам нарыг цэнхэр дүүлөөр шатааж алсан. Цэнхэр дүүл бол сатаны бэлэг тэмдэг. Тийм ч болохоор Бон сатаныг дийлнэ гэсэн зорилго тавьсан. Тэгжээж л сүмээ эргүүлж босгож чадна гэж хэлэхэд Рин дотроо тэгэхээр Бон бит хоёр адилхан зорилготой байх нэ гэж бодно. Дараагийн гүү хүмүүс нь манай Шими болон Камиксан хоёр гүн. Гүүч дуусаа дээшээ гарах гэтэл Камиксан манай Шимиг алийн хоолд би төрүүлээд гарна гэж дээрэнгүү хандна. Шими Камиксан болон Паку хоёрыг хараад би энэ хоёртой найзалмаар байна гэж бодно. Тэр үед хин нэгнийх нь нутас дуурахад хичээл дээр хинийх нь нутас дуурайд байгаа гэж асуухад тэр нь багшийнх нь нутас айлаа. Багш нь явах хэрэгтэй болсон тул манай хэдийг та хэд доошоо бууж болохгүй шүү. Зүгээр намайг эндээ хүлээж гэж хэлээд явна. Бон Рин хандаж хоёулаа яг одоо асуудлаа шийдэе. Доошоо буугаад тэр мэлхийний нүд рүү харна. Энэ бол чөтгөрийн мэлхий. Чиний дотоод сэтгэл, хүч чадал, чиний хүсэл зориг бүх зүйлийг харна. Хэрвээ тэр чамайг хүчрэхэг гэж бодох юм бол тэр чам руу дайрахгүй. Харин чамайг сулдороо гэж бодох юм бол чам руу дайрна гэж хэлнэ. Чи эхлээд буу гэхэд Рин би юу? Би чадахгүй. Чи бит хоёр адилхан зоригтой. Тэгэхээр дэмий юмд би ингэж амиа арьсдуулахгүй гэж хэлнэ. Бон та нар хэлцээ мүү гэж уурлана. Миний зорилго бол чинийх шиг тоглоом биш. Би заавал сатаныг дийлэх болно гэж хэлэхэд доктод нь юу н сатаныг дийлэх одоо хүртэл ийм мөрөөдөлтэй хүн бас байд юм уу гэж шоолно. Тэр үед Бон жоохон байсан үе бодно. Хүн болгон намайг босч чинь би заавал сатаныг дийлэх болно. Та нар намайг харжээ гэж дотроо бодон доошоо өсрөн. Чөтгөрийн мэлхий рүү игц тулж харахад чөтгөрийн мэлхий дайрна. Тэр үед Рин доошоо бууж чөтгөрийн мэлхий рүү зогс гэж хэлэхэд мэлхий зогсно. Рин Бон хоёр хоорондоо дахин модалтаж андын нөхөрлөн эхэлнэ. Тэрийг холоос Юрико харж ах бөгөөд захирал руугаа залган тэр чөтгөрийнхөө хүчийг маш сайн дарж байна гэж хэлнэ. Тэр үеэр захирал нь гадаа өөр нэг чөтгөртөө уулзна. Сургуулийн захирал бол яг үнэндээ сатаны хүүхэд юм. Өөрийнх нь дүү болох дэлхийнхаа амаарыг гих чөтгөр захиралтай уулзах бөгөөд "Аха,
Та хизээ буцахын гэж хэлэхэд би одоохондоо буцах сонирхол алга. Хамгийн бага дүү минь миний халамжин доор сайн өсөж байгаа гэж дамжуулаарай гэж хэлснээр 5 дугаар анги маань дуусна. 6 дугаар анги ринг хичээлээсээ хоцос сэрнэ. Дүүдээ чи яагаад намайг сэрээгээгүй юм бэ гэж хэлэхэд Юрико би таны 3 удаа сэрэх гэж оролцсон. Та өөрөө л сэрээгүй гэж хэлнэ. Тэгэхэд рин тэгвэл маргааш 4 удаа оролдоорой гэж хэлснээр хоолой байдна. Юрико төрүүлээд явах бөгөөд аяг тавгаа угаагаарай гэж хэлэхэд рин чи өөрөө угаагаач чи ямар миний ээж үү гэж орилсноор аяг тавгаа угаахгүй тэр чигээр норхиодгүй. Сургууль дээр хичээлийн завсарлагаанаар хүүхдүүд бэлэн хоолн дээр алдсан. Тэр үед ч манай рин бон 2 нэг сийн дэвчиг булаалтсалтна. Тэр үеэр Юрико охтуудын дунд маш алдартай байх бөгөөд 3 охин хийсэн хоолоо өгж танд зориулж хийсэн юм гэхэд Юрико хин хинийн гомдоохгүй тулд тэр 3-аас цухтаж би ахтайгаа хоол иднэ гэж авчгүй. Юрико Ринийг аваад сургуулийн зоогийн газар хаваачна. Гэтэл Рин энэ ямар гоё хооллууд вэ? Франц, Итали, Герман бүх төрлийн хооллууд байна гэж баярлсан ч үнийг хараад зочирдно. Гэтэл Юрико Загалмаа академид нэр хүндтэй баян айлын хүүхдүүд их сурдаг болохоор энэ зэргийн байх нь мэдээжээрэй гэхэд Рин уурлана. Муусан баячууд гэж хэлэхэд Рин ахаа тайвшир би танд хамгийн хямдхан хоолыг авч өгье гэж хэлснээр манай Рин холтой болно. Хоол идснийхаа дараа манай хоёр захиралтайгаа уулзаж үнэгүй хоол идэх тасалбар үүрч болох хэсгийг асуув. Гэтэл захирал хоол бол хүмүүсийн зэндааг тодорхойлдог. Тэр хоолны материал, тэр хоолыг хийж байгаа тогоочийн цалин, тэр бүгд нийсэн үгэн нь бол тэр. Тэгэхээр та хоёр тасалбар өгөх ямар ч боломж байхгүй гэж хэлээд өөрөө гомоо идэнэ. Тэгэхэд Рин тэгвэл ядаж мөнгө өгөлдөө гэж хэлэхэд захирал би мартсан мэрт. 2000 йен өгнө. Рин ч тэрийг харж баярлаад би энэгээр 10 гомоо авч чадах нь гэж баярлана. Гэтэл захирал би сар болгоны 10-нд чамд өгжээ гэж хэлнэ. Тэгтэл Рин сард нэг л удаа 2000 йен өгөх юм уу? Тэгэхээр чинь би өсөд өвчтөн байгаа гэдтэй гэж мөн дахиад уурлана. Захирлын өрөөнөөс хайрах замдаа Рин Юрико энэ найдлаараа өсөж өгөх юм байна гэж хэлэхэд Юрико би сургуулийн багш бас санваартай. Тийм болохоор надад цалин байгаа гэж хэлэхэд Рин тэгвэл би ганцаархнаа өсөж өгөх юм байна гэд дахиад уурлаа. Юрико тэр үед нь би хоолны материалыг бүгдийг авч өгнө. Харин та 2 хүний хоол хийгээрэй. Ингэснээр хоёулангийнх нь мөнгө хангалттай бүрэн та ахиж үсэхгүй гэж хэлнэ. Манай Ринч тэрийг дуртаяа хүлээн зөвшөөрч гэртээ харж маргаашийн хоолыг бэлдэнэ. Өглөө нь Юриког нүрээ угааж хахад Рин ууртаа орж ирнэ. Чи бүх хоолыг идсэн хэргүй юм дас хим хэмжээ гэж байгаа гэж уурлана. Юу яриад байгаа юм бэ? Би идээгүй гэхэд Рин юу гэсэн үг энд хоёулангаас нь өөр хүн байхгүй үстэй гэж хэлнэ. Манай хоёр хоёулаа бод. Ингээд өглөөний цаг хэн бэлдэж өгдөм бол бид хоёроос өөр хүн энэ дотор байранд байхгүй шүү дээ гэж бод. Хоёулаа сандран галтайгаар угааг өөхөд галтайгоо захирлан зогсож байх ба хоол хийж гин. Манай хоёр та бид хоёрт өглөөний цай бэлдэж өгөөд байсан юм уу гэхэд үгүй та хоёрт хоол хийж өгдөг гэсэн ажилтан маань ууралцсан. Уурын гарах хүртэл би энд та хоёрт хоол хийж өгнө. Та хоёр эзэн хоолынхаа аяг тавыг угаахгүй. Дээрээс нь галт тогоонд нь зөвшөөрлөгөө орсон. Тэгэхээр наад хоолоо одоо энэ бол шийтгэл гэж хэлнэ. Рин захирлыг явсны дараа галт тогоогоо маш сайхан цэвэрлэн. Гэтэл хаанаас ч юм дээр энэ рүү аяг тавыг шиднэ. Рин аливаа гараад ир гэж хэлэхэд манай бяцхан ажилтан буюу жижигхэн чөтгөр гарч ирнэ. Энэ бол Рин Юрико хоёрт өглөө хоолгон хоол хийж өгдөг байсан тогооч. Юрико гэртээ ирэх үед гэрээс нь дэлбэрэлт гарах бөгөөд галт тогоонд нь Рин бяцхан чөтгөр мөн захирал 3 хамтдаа ажина. Та хэд энд юу хийж байгаа? Энд юу болсон бэ гэж асуух үед захирал маш сайхан тулаан болоод өнгөрлөө гин. Рин болон бяцхан чөтгөр хоёр маань хоолны тэмцээн хийсэн байх бөгөөд хин хиннийх нь хоол нь маш амттай байсан тул хоорондоо эвлэрч бяцхан чөтгөрийн маань уур гар. Маргааш нь Юрико сургууль дээр хин хийсэн хоолыг идэхгээс сууж хахад нөгөө 3 охин муу хэрснэ. Та бас хоолыг авьяастай хэрэггүй мундаг юмаа гэхэд манай ах хийж өгсөн юм гэж хэлнэ. Рин ч тэрийг сонсоод одоо би охтын дунд алдартай боллоо доо гэж бодно. Тэр үеэр харин охтууд ахыг харснаа энэ хулиган хоол хийж чадна гэж юу гэж хэлсэн манай Рин гомдон сун. Хичээлийн дараа Шими Юрикод өмнө авч чадаагүй эмийн ургамлыг өгөхөөр гэрт нь ирсэн байна. Гэрт нь орж чадахгүй гадаа нь зогсож байхад Рин ирж хамтдаа орно. Харин тэрийн нөгөө 3 охин гаднаас нь хараад тагнуулдаа зогсож байна. Энэ охиныг яагаад оруулчихваа? Энэ хэд хамт амьдардэм болов? Энэ охинтой эсвэл үерхтэйм болов? Хэдүүлээ энэ охиныг гарч ирэх хүртэл гадаа хүлээ гэж шийднэ. Дотор харин манай 3 бяцхан чөтгөрөөр хоол хийлгүүлж цай авахгүй. Манай Шими бяцхан чөтгөрт
үнэхээр хамтдаа олсон байна гэж хэлэхэд бяцхан чөтгөр баярлана. Шимийг хайх гэхэд Юрико Шимийг гэрт нь хүргэж өгөөр нөгөө шидэд түлхүүрээ гаргаж ирнэ. Харин нөгөө 3 охин гадаа хүлээсээр агаад тисгүй янз бүрийн буцаар дотор барилуу нэвтэрнэ. Галтайгаа руу норхоод тоол бэлдсэн байх бөгөөд тэр хоолыг хараад нөгөө охин хийж өгсөн байна. Юрико бидний хийсэн хоолыг идтгүү байж тэр охин хийсэн хоолыг итгэнэ гэж бодоод хийсэн бүх хоолыг хаяна. Харин энийг харсан бяцхан чөтгөр уурлана. Охтууд ч гэсэн манай бяцхан чөтгөрийг харж айсандаа ойрлно. Орилох дуунаар нь манай хоёр галтайгоондоо ирэхэд бяцхан чөтгөр маш том болж хувирч нөгөө 3 охиныг идгээ зөксөж байлаа. Рин болиулах гэсэн ч бяцхан чөтгөр сонссон. Тэр үед Рин хэлэхдээ миний хийсэн хоолыг идж байгаа хүн амттай байна гэж хэлж баярлахыг би харах дуртай. Чи ч гэсэн Шимийг амттай байна гэхэд баярлсан мэт дээ. Чиний харин над хийж байгаа хоолыг чинь хий идээд амттай байна гэж хэлхийн гэж хэлэхэд бяцхан чөтгөр хийж байгаа зүйлээ зөксөн. Харин охтууд тэр үед ухаан орж Юрикод бид нар ч гэсэн таныг баярлуулахын тулд тоол хийсэн. Та яагаад бидний хоолыг нэг ч удаа идээгүй юм бэ гэж гомдлоо. Энэ бүх зүйл чамаас л авсан биш гэж Юрик зохих бөгөөд охтын хийсэн хоолыг бүгдийг Юрикод хүчээр идүүлнэ. Магаш өглөө нь Юрико их хоол идээд гидсэн өвцөн туул ажилдаа очиагүй захиралтайгаа ярина. Захирлан ч гэсэн хэрэг явдал юу болсныг мэдчихэж байгаа бөгөөд өнөөдөртөө амартай гэж хэлнэ. Харин манай Ирин Юрикод чамд эмчилгээний хоол авчлаа гэж хоол үзүүлснээр 6 дугаар ангид дуусна. 7 дугаар анги ээж нь Шимигээс чи сургууль дээрээ найзтай осноо гэж асуув. Шими ч тийм ээ гэж хэлээд сургууль руугаа явна. Сургууль руугаа явах замдаа Шими дотроо бодно. 5 дугаар анги дээр гарсан фантам дээр ахта Ринээс асуух гэж байсан зүйл нь чи надтай найзууд болох уу гэж л асуух гэж байсан хэрэг. Гэхдээ Рин ангийнхаа хүүхдүүдээс хичээд үгүй бит хоёр найзууд биш гэж хэлснийг бодож нүдэнд нь нулимс цэлэгнэн. Гэхдээ манай Шими би уйлж болохгүй. Би өнөөдөр заавал найзтай олно гэж хэлээд сургууль руугаа гүн. Анги руугаа явах замдаа Камик-сан болон Факу хоёртой таарна. Ардаас нь гүөх үедээ бүдэрч удахад Камик-сан бүтлгүй амтан гэж хэлэхэд Реми хичнээн. Хичээлийн үеэр Юрико ангийнхандаа хэлэхдээ 6-7 хоногийн дараа зуны амралт эхэлнэ. Зуны амралтын өмнө шалгалт өгөх болохоор та хэд сайн бэлдэх хэрэгтэй. Мөн 7 хоногийн хугацаанд зугаалгаар явах болно. Хүсгүй байгаа хүмүүс нь цаасан дээр бичээрэй. Ямар төрлийн мастер болохыг хүсэж байгаагаа бас бичэн шүү гэж хэлнэ. Энэ нэгсэндээ мэрэгжил сонголт юм. Рин мастер гэж юу гэдгийг мэдэхгүй болохоор бон болон бусад найзуудаас нь асуув. Рин хэлэхдээ Санвартан болон өөрийн гэсэн тусдаа онцлогтой мастерыг дотор нь 5 ангилт нэгт дараагүй мастер. Энэ мастер нь бол буугаар тололцдог. Яг л Юрико шиг. Хоёрдугаарт Ари бол яг л лам шиг шившлэг уншдаг. Нэгсэндөө бон гэсэн үг. Гуравт нь эмч буюу эмчилгээний мастер. Дөрөвт нь сургагч. Сургагч нь бол маш ховор байдаг. Мангас буюу чөтгөрийг сургаж өөртөө гэрээ байгуулна. Тавтах нь Баатар. Баатрууд харин сэлмээр тулацдаг. Чи Баатар байхад тохирох юм биш үү? Сэлэн барьж явдаг үстэй гэж хэл. Дараагийн хичээл нь сургагч багш байх бөгөөд энэ нь сургах авьяастайг шалгана. Шалгахын тулд бүх толгон цаас өгөх бөгөөд дуудах шившлэг хийснээр дуудах авьяас байгаа бол чөтгөр гарч ирнэ. Тэрвээ байхгүй бол юу ч гарч ирэхгүй. Харин гарч ирсэн чөтгөрч нь чамайг өөрөөсөө сул дорой гэж бодох юм бол чам руу дайрна. Тийм болохоор хэрвээ аюултай байдалд орлоо гэж бодвол цаасаа ураарай гэж сануулж хэлнэ. Хүүхдүүд ч нэг нэгээрээ өөрсдөө шалгана. Камик-сан сурамгаа хөвчн 2 цаас барин 2 дуудлагын аратан буюу үнэг гаргаж ирнэ. Шими харин Камик-сан чи мундаг ямаа гэд шившлэгийг хэлэхэд бяцхан ногоо амтан гарч ирнэ. Багш нь харснаа наа чин ногооны сүнсүн сайн байна Шими гэж магтана. Тэр байдлыг харсан Камик-сан ууралж ангиас гарна. Шими Камик-саны ардаас хүлээгээч гэж гүйх бөгөөд Камик-сан ууртаагаар чи яагаад намайг дагаад байгаа юм бэ гэж асуув. Тэгэхэд Шими би чамтай найз болох гэсэн юм аа. Хоёулаа найз болж болох уу гэж асуув. Камик-сан харин тэрийг Шимийг ашиглах боломж гэж бодоод тийя хоёулаа найзад болъё. Миний цүн хүнд болохоор би дийлэхгүй байна. Чи миний найз юм чинь миний цүнхийг барьчих гээд нэг Шими цүнхээ өгнө. Энэ байдлыг харсан хүүгүүд нь Камик-саныг Шимийг ашиглаж гин гэж дотроо дургуутсан. Өмнө нь ярьсан зугаалгын яс юмн дээр манай хоёрын дотор байранд хүүхдүүд байрлаж хичээлээ давтах зорилготой байна. Хүүхдүүд хичээлээ хийж дуусны дараа охтууд усанд орохоор явна. Тэгэхэд Шими би анх удаа охтуудаараа усанд орж үзэж чинь би маш их тоогдолж гин гэж хэлэхэд Камик-сан уучлаарай чи орж болохгүй. Яагаад гэвэл би хүний хажууд нүцгэн байж чадахгүй. Чи миний найз юм чинь намайг ойлгож байгаа үсттэй гэж хэлээд Шимийг үлдээгээд орно. Паку чи Шимид арай л муухай хандаад байна. Би ийм хүн биш шүү дээ. Ингэж муухай хандаж болохгүй гэж хэлнэ. Камик-сан хэлэхдээ тэр бол миний найз биш. Харин чи л миний найз. Чи бид хоёр бага хасаа ахуулаад байн хамт байдаг гэсэн гэж хэлнэ. Пакугийн царай хувирч гунигтай болно. Рин
Шимигийн гараас бариад энэ бол найзын харилцаа биш. Чи тэрэнд ашиглуулад байна. Одоо энэ байдлаа зогсоо гэж хэлнэ. Тэр үеэр усанд орж байсан Камик-сан болон Паку хоёрын өрөөнд нэг чөтгөр шуудал Паку руу дайв. Тэр үед Рин орж ирж туслах бөгөөд Шими Паку туслахын тулд анагаах ургамал гаргалж ирж шархан дээр нь тавина. Юрико чөтгөрөө буудснаар ашгүй нэгэн манаар Рин зүгээр үлдэнэ. Рин Камик-сан руу очиход Камик-сан буланд суудсан ганцаараа уйж би айсандаа болоод найздаа тусалж чадсангүй гэж өөрийгөө буруу. Тэр үед Рин мэ энийг аав гэд өөрийнхөө цамцыг шидэн уйлж байгааг нь бусдад харуулахгүйг нуун. Ингэснээр манай 7 дугаар анги дуусна. 8 дугаар анги Камик-сан хар тарж байгаагаар эхэлнэ. Өглөө нь Рин өчтөр тусалсанд баярлаа. Энэ цамцыг чинь би угаасан шүү гэж намайг харин өчтөр уйлсан гэдгийг хинж битгий хэлээрэй гэж хэлнэ. Ринч би хинт хэлэвдэ гэж байгаагаар дуусна. Камик-сан Пакуд уучлаарай. Би айсандаа болоод чамд тусалж чадсангүй гэхэд Паку үгүй дээ. Чи надаас илүү хүчрхэг мундаг. Би хичээлээч гүйцэхгүй мөн чөтгөрч дургу. Би санваартан болж чадна гэж бодохгүй юм. Би идэхээр тусгай ангиас гарч энгийн анги руу орно гэж хэлэхэд Камик-сан гонигтайгаар зүгсэн. Хичээлийн үеэр Ари буюу шившлэг унших тухай хичээл орох. Тэр үед Камик-саны хэл гэхэд Камик-сан бүтэн хэлж чадахгүй гацсан зүгсэн. Харин тэр үед Бон шившлийг бүтнээр нь хэлж ангийнхны олон багшигаа гайхуулна. Хичээлийн дараа Камик-сан шившлийг бүтэн хэлж чадаагүйдаа ичиж мөн Бонд уурлаа. Ари ер нь юу хийж чадна гэж шившлийг хэлхээс өөр зүйлгүй. Та нарыг шившлэгээ бэлдээд байж ах үед бусад багийн чинь хүмүүс та нарыг хамгаалдаг үсттэй. Та нар өөрсдөө ч хамгаалж чадахгүй гэж хэлгээд чи ер нь яг гэж тусгай хичээл үзэж байгаа. Ямар шалтгаанаар санваартан болж байгаа юм гэж асуув. Камик-сан тэр үед өмнөх дурсамжаа бод чам шиг амтнд хилээд дах зүйл биш гэж хэлнэ. Ингэснээр Бон Камик-сан хоёр мөн л хоорондоо муудна. Тэр үеэр Юрико ирэх бөгөөд асал хоорондоо хэрэлцэж байгааг нь хараад бүгдийг шийтгэн. Юрико хэлэхдээ санваартан бол багийн ажиллагаа. Та нар хоорондоо байнга муудаж байна. Хэрвээ та нар багаар ажиллаж чадахгүй бол хизээс санваартан болж чадахгүй. Тэгэхээр орой болтол эндээ ингэ суу гэж хэлээд явна. Юричаныг явсны дараа гинтгэн тог тасарна. Зөвхөн энэ эдийн байгаа газар буюу дотор байрны л тог нь тасарсан байгааг мэдээд манай ягаа ус би тогийг хасаачаад ирья гэд хаалга руу явна. Хаалганы цаана мангас сагааг харна. Мангас анги руу дайран орж ирнэ. Шими тэр үед Рин байнга бусдыг хамгаалдаг. Би ч гэсэн Ринтэй адилхан зоригтой байх хэрэгтэй гэж бодож өөрийнхөө шидэт дараатныг дуудан бусдыгаа хамгаална. Харин Рин багтахаар зай байсан тул тэр зайгаар гарч гэрэл асаагаа дэрээ гэж хэлээд түрүүлээд явна. Тэр үеэр нөгөө чөтгөр Шимигийн тавьсан хамгаалтыг эвдэх гэж оролдох бөгөөд Шими ч гэсэн хүчиг зарцуулсан тул толгойн нэргэж ухаан алдах төхөн. Ангийнх нь хүүхдүүд Шимиг ганцаараа хичээж байгааг зүгээр хараа сууж чадгүй. Шими туслахыг хичээн. Бон шившлэгээ уншин. Ягаа уст мань тэр үед хамгаална. Харин Камик-сан ингэж яах гээд байгаа юм бэ? Бөөндөө явъя гэхвээ чи юу яриад байгаа? Шими бидрийг хамгаалахын тулд бүх хүчээ зарцуулж хэрвээ чи туслахгүй бол зүгээр ганцаараа эндээс зугтаа гэж хэлнэ. Рин амжилттайгаар цахилгааны хэсэгт явцсан байх бөгөөд тогийг яг асаах гэхэд чөтгөр дайрна. Чөтгөрөөс зугтааж дээшээ харах үед сургагч багш буюу аратан дууддаг багш нь тэнд зогсож байна. Тэгснээ сатаны хүү чи надад өөрийнхөө хүч чадлыг харуул. Чиний хүч чадлыг би шалгамаар байна гэж хэлж өөрийнхөө дуудсан аратныг Рин рүү дайруулна. Нэрэнч тэр аратныг дарах бөгөөд эргээд тарах үед нь багш нь зугтаасан байна. Тэр үеэр ангид байгаа Шими ухаан алдаж унж өөрийнх нь гаргаж ирсэн хамгаалалт алга болно. Камик-сан зориг орж өөрийнхөө шидэт дараатныг дуудана. Шидэт дараатнанд хэдий чөтгөрлөө дайрсан ч юу ч болохгүй. Гинт гэрэлтэй болоход чөтгөр гацаж зогсоход Бон шившлгийнхаа сүүлийн мөрийг хэлж чөтгөрийг нэг юм устгаж чадна. Та нар зүгээрөө гэсээр энэ ч ангид орж ирнэ. Бон чи юугаа хийгээд ингэтлээ удсан юм бэ гэж зогсноор 8 дугаар анги маань дуусна. Дараагийн ангийг дуудахгүй.